Манай Монгол энэ ингээд усаар мөр амар гоё ингээд тунгалаг сар марнуудад хаанч яваад байгаа юм бүр бүр татцсан хардаа. Сар марын дөөр бисэж чаж. Одоо манай нөө Монголын сайхан сайх. Тэр орой одоо барьдаг байж. Тэр барилга чарал байх. Тэр барилга харж байгаас манай өвөөгөнгийн хэдэн хоног хотод байсан хэдэн жил бараг 2 3 жил хотод байсан болохоор юм болцсон. За. За ингээд манай дарга ингэж хийгсэн шүү. Ингэж гоё ийм бичлэгээ хийгэрээ гэд одоо хамталтай орно гэж манай дарга хэлсэн. Үе чи надад одоо хэлдэ. Ингээд хот мотонд баригдсан нуугал хийж яриач. Бүр шаа бүгдээрээ хог мөгөр зүгэрсэн те. Тэгж үдэ хэллээ чи. Чи одоо чимаагүй л да. Энэ нэг олон хамттай авахгүй л ингээд бичлэг хийж штэ сүртэй бэ чи. Үн муухай чи найзгаа нэг тиймчихгүй. Тэ чи нэг чинь дарга ингэж хэрэгсэн мэдүү. Үн муухай чи. Харж байна. Яа. За энэ муу энэ хүний царайг нь би харуулъя. Үе, энэ чи яа би? Чи яа ямар царай харуулад байгаа юм бэ? Хүүгээс хот утгатай баригдсан балид дэлхийдээ хэлэхгүй байсан юм бэ? Нэ нөө. За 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 угаасаа үнэ илүү хот морондоо баригдсан үнэн байдлаар дэлхий гэдгээ манай уусаа бүгдээрээ мэдж байгаа. Угаасаа хэн бол ингээд дэлхийн дэлхийг одоо ингээд муухай хийж хэлэх дээ. Яг улаан талтай байл гэж бичлэг ингэж хийсэн юм уу лайч нь ингээд орж ирэх хүн тайлж там болчихоо. За за угаасаа хот морондоо баригдсан гэдгийг угаасаа бүгд мэдж байгаа. А нэрэ баялаас лайк subscribe дараарай. Бай. Юу ашгүй нэг ингэж бичлэгээ дуусгах гэж. Лайгаас бол өдөржигийн там болчих юм аа. Тэр одоо тэр тэр чи одоо юу чи. Лан. Үгүй бичлэг яваад байгаа юм биш үү?